Хөвчин дэлхийг сүгдүүлж өвсөн хөх толбот Монгол иргэн хаан байна. Цэлмэг тэнгэртээ сүгдэж мөрөгсөн цагаан сэтгэл Монгол иргэн хаан байна. Хазар даран тэмүүлсэн хатир жороо хүлгийн эзэн хамаг Монголын минь сүлдэн тэнгэр халах иргэн та хаан байна. Ойн согоо шиг танхилхан бүсгүйтэй оддын доор хайр шимэлтсэн орон Монголын минь халуун ураг омголон зантай иргэн та хаан байна. Үнэгчлэн зүүдэг хонгор хүүгийнхэн толгоо дээр үнэг хайчлан домнсан эцгийн цагаан сэтгэлтэй үн чамаргийн хатсанд мялх унах шиг номхордог үгэн хатуу Монгол иргэн хаан байна та. Ган дөрөн дээр ээтэн гуталж ийж гадаад далай хүлгийн шамцаар туулж галуу ертөнцид өөрийн түүхий бүтээсэн гартаа илд өрсөн өвгдийн удам иргэн та хаан. Цал буурал аавын хаан үгэнд хүмүүцсэн хүү, цагаан сэтгэлд ээжийнхээ хайранд өссөн үр, царайлаг Монгол бүсгүйн харцыг улаасан ир, цовоо хонгор үрийнхээ сэтгэлд мөнхөрсөн эцэг иргэн та хаан. Холын холоос шижирдэх алтан нарны цацраг, хөх охторгууд нумрах шин солонгийн өнг, хосоор амьдрах тавлингийн үл тасрах баган, ханат дөргөө гэрийн хоймор залрах шүтэн иргэн та хаан байна. Асхат өндөр сардгийн оргилд гөрөөсөн анчин ариун тулгад төрийн голон төссөн түшээ цэцэн буу мөрлөж нүд завчаагүй хичин цагийн саатанд мөхөөгүй алтан ургийн залхамж иргэн та хаан байна. Бүрт чонын уянгат дөлөлтийн үргэжлэл бого Чингис хааны удам залгсан ураг хатан мантхой ихийн хэвлий төрөнсөн үр хатан зүрхт Монгол иргэн та хаан. Зовсон ч жаргасан ч нулимсаан үзүүлдэггүй зориг зүрх дэсвэр дэвчээр чин хаан байна. Цуснаасаа үнтэй нулимсаан үзүүлдэггүй зөхөрч үзээгүй сэтгэлэн хат чин хаан. Эрдүү цээлхэн хоолоогоороо ир бурхарцгийг аялж нүд алтан цинхэр талыг уяасан нүдэндээ хорвоо шинтсэн ухаан чин хаан. Эрхүн таныг эрхүн би хайлаа, энэ нийгмийн талбараас эрэлт тавьсуулаа. Ирсэн олзоо эндээс би оллоо, илэг зүрх хоёртоо өөрийн эрхгүй харамслаа. Хөх толбот Монгол эрхүнийг хотын гудамжнаас олсонгүй, өргөн чээчтэй ханхар эрхүнийг өмсөн хуцнаас нь би олсонгүй. Уртын дуугаа аялсан эрхүнийг уусан архиныхан лонхноос оллоо, ирэл сурал болсон эрхүнийгээ би ирүүлжүүлэхийн өнхий өрөөнөөс оллоо. Тал дүүрэн бичиг сүргийн эзнийгээ би таг харанхуй тараншаан дотроос оллоо. Зөрг зүрхтээ Монгол эрхүнийгээ би засаг эцгийн зовлон дотор би харлаа. Нулимсаа үзүүлдгүй эрхүнийг би нус нулимсандаа хутгалдаж өрөөж байхыг нь харлаа. Агуу дээчин юусан өвгдийнхөө удмыг цагтаа өвдөг дээр нь сүгдүүлж явсан Монгол иргэн царай алдан харийн нутагт боол усныг үзлээ. Амьдралын төлөө хүний нутгийг зорсон иргэн нь ард нь үтсэн авган хүүхдэн ядарч гунигэлхэхийг би үзлээ. Аль эртний Африк ТВ-ийн боолын нийгэм шиг, ажлын хүндийг нь нугалдаг хар арьст хүмүүс шиг, Монгол иргэнийг нь бэлэгний мөр шиг үнэлж махан бяр эрүүл шүд чийрэг шадвараар шинжиж, бойнд явуулдаг тархан атуу шиг хайцж, боол олгохоор хүний нутг руу зөөж байхыг харлаа. Гадаадад ажиллах хүч гаргах нэрийн төлөө гал цогтой Монгол иргэнийг нь аваад явчихыг үзлээ. Холын холоос бүх унган хүлэг мөр шиг хүн хүний нутгаас амьдэрсэн иргэнийг хөс хүчээр зүтгэлж олсон хөрөнгө нь хүн дүүрлэж өддөг зүрх ирүүл бас бийн болохын гэж үзлээ. Ойн согоо шиг бүсгүй халамжит ханийхан үүрт орон хүнжил дотор нь харийн хөгшин хий овогт орж харийн хүнд өврөө мэж үзээгүй хатан хин сэтгэлийг халах хүүхэн унагтаж өгсөөр амьдрахыг үзлээ. Морин дилдээр хийсч явсан эрхэн машин тэргэнд хүүхчиг дулаж мал харахаараа айд зугтаадаг маяг ихтэй Монгол залуу гөрөөдөл.
Хүдэрч хэрэг гартаа илдэрч явсан Монгол ирхэн хүүхэн шиг сүмбэн цагаан хуруутай болж, хурмын бүгжин мултарч унахыг би үзлээ. Өргөө цагаан гэрийнхэн хоймөрт өлгий дотроо сүүл хөгж өссөн ирхэн өө хиддгүү холестерин ихтэй гэж өөлж маяглаж байхыг хараад үнэндээ би гутарлаа. Алд биеэ альжихаас айхгүй ахуй төрдөө зүтгэж явсан ирхэн ард түм байтхуу хоёрхан алхмын цаатыг харахгүй авилгал живээд арчаагүй царайлахыг нь би үзлээ. Царайлаг монгол бүсгүй гуйж биш гуйлгаж явсан ирхэн царай алтан гунигалж үйлж явахыг нь хараад зөхөрч үзээгүй ирхний минь дисхүр дивчээр цагийн саалт нь бүгүй болсны мэдрэлээ харамсч байна би. Өөхн доровч нохоо тоож идэхгүй, өвсөнд хучвж үхэр тоо зажилахгүй, үлдээсэн амьтад үр хойчм болохгүй гэсэн өгөөдөө хааныхаа холч ухааны аргагүй бишрэлэн хайц усан ирхүнээ би хар архины лонхон дутган халаа, хари урны боолын хөдлөмрөөс оллоо харанхуй зовлонгийн хашаан дутган үзлээ. Ирээд сураад байсан монгол ирхүнийгээ би энэ нийгмийн амьдралаас оллоо. Билэг зүрхэндээ өөрийн ирхгүй харанслаа. Монголоо танихгүй, морь унж чадахгүй, морин хуур тоглохгүй монгол үчгийг мэдхгүй, хари орны англи хэлийг хагас дутууж ялцсан хүүхэн шиг ирх үүсдний харин бихийг үзлээ. Сайхан ирхэн ховортсон гэдгийг санаа бодлоосоо нэхэн асууж, салж хэсгэрсэн хүүтэн шүн сүмстэй хамтарч энэ шүлгийг өчвэ.